За сайн байцгаана уу, өнөөдөр би та бүхэндээ жирийн хүн Андрын нэгэн амьдралыг харуулах болно. За тэгэхээр манай хүн сүүл нэг шинэхэн байр авсан ба авсан байдаг юм. За тэгээ манай хүний хамгийн дөрөнд хийх зүйл бол зурагтаа үзэх байсан юм. Тэр зурагтаа үзэхээ хичээсэн чи тэр шинэ байранд орж байгаа болохоор шинэ зурагт авсан ч өөрөө асааж мэдэхгүй болохоор галтгоор руу явж хоол идэхэр болсон юм. Тэр хоол идэж одоо тэгээ маяг заялаад хоол идээд идээд ч байгаа юм шиг үгүй юм шиг. Тэгээ тэр өөрийнх нь шинэ тэгээ тэр өөрийгөө лифттэй гэдгийг мэдээд өө ямар сонирхолтой юм гэсэн чинь тэр өөрийгөө алуурчин биш алуурчин гэнэ хулгайч гэдгийг мэдчихээд их л гайхлаа. Манай хүн тэгээд ингээд тэр авирахаа сонирхож сонирхож ер нь жоохон эвгүй газар гэдгийг мэднэ. Яаж байгаа ямар авир төрдөг байшин шиг газар гэртээ ч болсон юм тэ. Манай хүн тэгээд гэрээ тарч явсаар байгаад холоогүй тул тэр зүгээр зад тээврээсээ үсрэж гэрлэг орох болсон юм. Тэгээд тэр орох нь гэрээ онгойлгож болохгүйсэн ч гэрээ тэжсэн мартаад хаалга онгойлгон орсон юм. За тэгтэл тэр худлаа бас жүжиг мүжиг тавиад бас хэвт бас тэр хүмүүс авьяасаа харуулж ирсэн ээ бас. За тэгээд дөрөх ажлын өрөө гарчаад тэгээд нөгөө өрөөлөгөө ортол баахан буу өдр байна. Тэгээд за өөрөөгөө ер нь хүнд гар юм байна. Энд чи бас нэг хаалга байхаар ямар хаалга вэ гэсэн чинь зүгээр унтлахны өрөө хийждэг. Асаал тэнэг гар байгаа юм л та. За тэгээ манай хүн хэсэг жоохон дууг хийж унтж байгаад хагаад манай хүн босгор илж байгаа. За тэгэхэд эхнэр нь унтчихсэн тул жоохон чимээгүй явж. Жоохон одоо жүү жүүхэн чимээ гаргаж явсан байдаг. Манай хүн тэгээд чүү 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 явсаар байгаа. Тэгээд нэг өнөөх буунхаа агуулханаас хэдэн буу муу аваад өөрийгөө зэвсэглээд гарч байгаа. Түүний авсан гэх юм бол AK-47 тэгээ снайпер болон алин байж идэг. Тийм тэгээд манай хүн тэгээд гээд гоё хүмүүсийг дээрэмдэж устгах гэсэн гээд гоё машин идэр сонирхож тэгсэн чинь манай хүн мөнгө нөрөхгүй байдیں۔ Тэгээ одоо тэгээ нэлээд олоодаа авах гэж үзсэн ч хүрээгүй тул одоо яах юм мэдэхгүй зүгээр одоо тийм машин авахаа бэлж за яваа явахар болсон. За чи угаасаа мөнгө чи хөрөхгүй бро хурд яв. За тийм. За за. Тэгээ манай хүн өөр алгаж яваад банк дээр мэдгэжсэн чи банк дээр мэдгэхэд зэрэглэл нь арай дутуу байна гэж захирал нийлснийхэн дараа тэр зүгээр байгаа хүмүүсийг алхаар болж. За тэгээ манай хүн нэгээ алхасан. Алнадаа гэх нэлийн бууцсан чи хүмүүс нөхгүй байлаа. Тэгээ манай хүн нүүнч бас жоох жүжиг мүжиг тавиад таслаа алж өгнө л доо манай. Тэгээ манай хүн за за зур байж хахаар харий дөө гэд манай хүн гэрлүүгээ явах гэсэн юм. За тэгсэн өнөөх нь байж эхлээ бүжиглээд тах гэд. Тэгээ манай хүн бүжиглэх гэсэн чинь арай өөр өөр гэхээр нь ингээд ингээд тэгээ Матриксын нэг хэсгийг дөрөд ахиад дахиад гэж идэв. За тэгээ манай хүн нэг бүжиг бүжиглэх гэсэн чинь арай өөр тахаар нь манай хүн нэг цайны ганц бүжигээ бүжиглэнэ. За тэгээ манай хүн цайны ганц бүжгээ бүжиглснийхаа дараа гэрлүүгээ явж байгаа. Тэгээ манай хүн бас ич хидтэй бас телепорт хийгээд гэртээ ирчихэж байгаа. За тэгээ манай хүн худлаа жүжиг мүжиг тавьж мавь. Тэгээд гэртээ орж байгаа. Энэхүү бичлэгийг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тийм тэгээд лайка дараад, subscribe хийгээд тэгээд комент бичээрэй. Тийм. Тийм тэгээд. Sayonara.